салбарын төлбөр тооцооны хэвийн үйл ажиллагааг хангах хуулийн төслийг оны төгсгөлд зарим улсын хурлын гишүүд өргөн барьсан. Хуулийн төслийн зарим хэсэгт тусгаснаар ипотекийн зээлийн эргэн төлөлтийн хугацааг дахин сунгах тохиолдолд зээлдэгчийн саналыг харгалзах, ипотекийн зээлийн гэрээнд энэ талаар нэмэлт өөрчлөлт оруулах, ингэснээр гэрээ хүчин төгөлдөр болох зэргийг багтаасан байна. Улсын хурлаас 2020 оны 4-р сарын 29-ний өдөр батлсан коронавирус халдвар цар тахлаас үржсэн сэргийлэх тэмцэх нийгмийн эдийн засгийн үзүүлэх сөрөг нөлөөллийг бууруулах тухай хуулийн үйлчлэл 2020 оны 12-р сарын 31-ний өдрөөр дуусгарвалсан. Гэвч Монгол улсад дотоодын халдвар дарахж, эрх хүүгийн байгууллагаас гамшигаас хамгаалах хууль тогтоомжийн хүрээнд бүх нийтийн бэлэн байлын зэрэг шийдвэрлснээр санхүүгийн зуучлал тасалдах, банкны активийн чанарын үзүүлэлт буурах, цаашлаад банк санхүүгийн доктортой байдал алдагдах бодтой эрсдэл тулгарч байгааг онцоллоо. Ковид цар тахлын үед манай хувийн хөвчлийн аж ахуйн нэгжүүд нэлээд хүндрэл үүсэж байгаа. Энэ нь юу юм гэхээр ажлын байраа хадгалах, ажилдаа байх, орлоготой байх асуудлууд. За ялангуяа одоо доллар, еврогоор зээл авсан 12 оноос хойш олон аж ахуйн нэгжүүд байдаг. За цар тахлын хатуу хөл хорой байхгүй үед ямар ч байсан нэг үйл ажиллагаагаа явуулаад зээлийн хүүгээ төлөөд яваад байдгаасан бол өнөөдөр ингээд ажил нь хумигдсан, бизнес нь хумигдсан байгаа. Тийм учраас ханшны эрсдлээс тэднийг хамгаалах үүднээс санхүүгийн үүсмэл хэрэгсэл ашиглах энэ арга хэмжээг авахыг бид нар сангийн Монгол банкнд бас бий болгож өгч ийм хуулийн зохицуулалт хийх эрхийг энэ тогтоолоор бий болгож байгаа. Инснээрээ манай аж ахуйн нэгж төрийн байгууллагууд маань ханшийн эрсдлээс хамгаалах, ажилтаа байх, орлоготой байх энэ нөхцөлөө энэ хатуу хөл хорионы дараа бий болгох энэ орчныг бүрдүүлэх ажил бас хийгдэж байгаа. Ер нь бол нийгмийн шинж чанартаа авч байгаа ардын өвдрүүг ачигэлсэн энэ коронавирусын халдвартай холбогдуулаад одоо энэ үйл ажиллагаа зогссон байгаадаа болгодуулаад авч байгаа арга хэмжээ бол их байна. Тэгэхээр энэ одоо арга хэмжээг амжилттай хэрэгжүүлэхийн тулд юу гэх вэ? Эдийн засгаар бид нар тодорхой хүндээ одоо бид нар вакцины нэгдүгээр улирд багтаж одоо хийх гэж байна. Монголчууд одоо вакцины коронавирусын эсрэг вакцины хийлгэн. За яг энэ тайлбарлах нь болоод эдийн засгаар бол тодорхой одоо арга хэмжээнүүдийг авах тодорхой вакцины хийх ийм шаардлага бол үүссэн байна. Ийм цар тахлын нөхцөл байдлаа холбогдуулан гамшаас хамгаалах бүх нийтийн бэлэн байлын зэрэг шилжсэндээ холбогдуулан банк санхүүгийн салбарын төлбөр тооцооны хэвийн үйл ажиллагааг хангах, Монгол банкнаас авч хэрэгжүүлэх арга хэмжээг үр дүнтэй хэрэгжүүлэх хүднээс энэхүү хуулийн төлөвийг боловсруулснаа төсөл санаачлагчид хэлсэн юм а. 2017-2019 оны хооронд